Та бүхний энэ өдрийн амрыг ирээ. Цагдаагийн албаагчийн гэр бүлийн хүчирхийллийн дуудлага мэдээллийн газар аюулын зэргийн үнэлгээ хийх, түүний мөрөөр хийх ажил арга хэмжээний талаарх хичээлийг та бүхэнд танилцуулъя. Аюулын зэргийн үнэлгээний зорилго нь юу вэ? Аюулын зэргийн үнэлгээний зорилго нь бол гэр бүлийн хүчирхийллийн өртсөн хохирчийн амь нас эрүүл мэнд аюулгүй байдлын эрсдлийг тогтооход оршдог. Аюулын зэргийн үнэлгээ гэж өөрөө юу гэсэн үг вэ? За, аюулын зэргийн үнэлгээ гэж хохирчийн амь нас эрүүл мэндэд учирсан аюултай байдлыг нурчлан таамаглахад чиглэсэн арга хэрэгсэл юм. Яагаад цагдаагийн албаагч аюулын зэргийн үнэлгээ хийх ёстой вэ? Гэр бүлийн хүчирхийлэлтэй тэмцэх тухай хуулийн 25-ийн 4-ийн 1, цагдаагийн албаны тухай хуулийн 46-гийн 1-ийн 1-д гэр бүлийн хүчирхийллийн дуудлага мэдээлэлээр очсон цагдаагийн албаагч хохирч түүний гэр бүлийн гишүүдийн аюулгүй байдлыг шалгах хууль заасан журмын дагуу аюулын зэргийн үнэлгээ хийж, аюулын зэргийн үнэлгээг үндэслэж хохирчийг төр хамгаалах байр, нэг цагийн үйлчлэгээний төв болон эмнэлэг төргөх эсвэл боломжтой бол төрөл садан ойр дотны хүний төр хамгаалалтанд өгөхөөр бол зохицуултыг бол оруулж гисэн байгаа. За, аюулын зэргийн үнэлгээх хэрэгцээ зохицуулалт гэр бүлийн хүчирхийлэлтэй тэмцэх тухай хуулийн 31-р зүйл, цагдаагийн албаны тухай хуулийн 46-р зүйлд цагдаагийн албаагч нь хохирчийн амь нас эрүүл мэнд аюулгүй байдал учирсан эсвэл учирч болох эцэлд аюулын зэргийн үнэлгээ хийхээр бол хуульчилсан. За, аюулын зэргийн үнэлгээ хийх журмыг бол хууль зүйн дотоод хэргийн сайд бол баталгаар зохицуулсан. За, гэр бүлийн хүчирхийлэлтэй тэмцэх тухай хууль 2017 оны 2 сарын 1-ний өдрөөс хүчин төгөлдөр мөрдөгснөөс хойш 2017 оны 2 сарын 14-нд хууль зүйн дотоод хэргийн сайдын 37 дугаар тушаалаар аюулын зэргийн үнэлгээ хийх журмыг баталсан. За, энэхүү журам маань өөрөө хүчин төгөлдөр мөрдөгдөд 3 жилийн хугацаа өнгөрсөн. За, энэ 3 жилийн хугацаанд аюулын зэргийн үнэлгээ бас төдийлөн бас амьдралд нийцэхгүй. За, аюулын зэргийн үнэлгээ зайлшгүй өөрчлөх шаардлага гарсны үндсэн дээр аюулын зэргийн үнэлгээг нь 2020 онд бол шинжилсэн байгаа. Гэр бүлийн хүчирхийллийн дуудлага мэдээллийн түвшинд гэр бүлийн хүчирхийлэлтэй тэмцэх тухай хүчин төгөлдөр мөрдснөөс хойш ямар түвшинд байгааг одоо графикт үзүүлье. Цагдаагийн байгууллагад 2018 онд хүүхэд гэр бүлийн хүчирхийллийн дуудлага мэдээлэл 47154 ирсэн бол 2019 онд 57749 ирсэн байна. Үүнээс 2018 онд гэр бүлийн хүчирхийлэл мөн гэж тогтоосон 1374 бол 2019 онд 12211 дуудлага мэдээллийг гэр бүлийн хүчирхийллийн дуудлага мэдээлэл гэж тогтоосон байна. За, дээрх дуудлага мэдээллийн дагуу цагдаагийн албаагч аюулын зэргийн үнэлгээ хийсэн тоо мэдээллийг харах юм бол 10,238-д нь аюулын зэргийн үнэлгээ хийсэн байна. Эдгээр аюулын зэргийн үнэлгээнээс 5,347 бага, 3,098 дунд, 706 өндөр түвшинд бол үнэлэгдсэн байна. 10,238 аюулын зэргийн үнэлгээ хийсэн нь өдөрт цагдаагийн албаачны 28-аас 30 гэр бүлийн хүчирхийллийн дуудлага мэдээлэлээр л аюулын зэргийн үнэлгээ хийж байгаа бол тоо баримт байна. За, мөн энэ аюулын зэргийн үнэлгээг үндэслэн хохирчид авсан арга хэмжээг графикаар харуулбал, за, 8801 буюу 86.1% төрөл садан ойр дотны хүний хамгаалтанд хүлээлгээ өгсөн бол 11.5% болох 1178 хүнийг нэг цагийн үйлчлэгээний төвд хүргэж өгсөн байна. Мөн асамж халамжийн байгууллагад 124 буюу 1.2% хүлээлгэж өгсөн бол төр хамгаалах байранд 83 буюу 0.8%-ийг, за, эмнэлэгт бол 31 буюу 0.3%-ийг бол хүргэж өгсөн байна. Гэр бүлийн хүчирхийлэлтэй тэмцэх тухай хууль болон аюулын зэргийн үнэлгээх журмын дагуу цагдаагийн албаач аюулын зэргийн үнэлгээг гэр бүлийн хүчирхийлэл үлдгэсэн орчинд нь, за, эсвэл үлдгэсэн байж болох орчинд, эсвэл хохирчийн байгаа газарт очиж бол хийхээр бол зохицуулсан байгаа. Аюулын зэргийн үнэлгээг хийхдээ бол хохирчийн амь нас эрүүл мэнд аюулгүй байдалд учирсан учирч болзошгүй эрсдэлд хүчирхийлэл үлдгчийн хувийн байдал болон орчны эрсдлийн хүчин зүйлсийг бол харгалзажийнэ. За, орчин гэдэг нь бол гэр бүлийн хүчирхийлэл үлдгсэн эсвэл үлдгсэн байж болзошгүй газар, нөгөө төгөөр гэр бүл, төр хамгаалах байр, нэг цагийн үйлчлэгээний төв эсвэл хохирчоос мэдүүлэг авч байгаа газрыг бол ойлгоно. Орчны эрсдлийн хүчин зүйлс гэдэгт хохирогч хамаарал бүхий этгээдийн оршин сууж амьдарч буй газар нь төвөөс асгалтмал, мөн дид бүтцэс хөгжөөгөө, нийтийн тээврийн үйлчлэгээ байхгүй, харилцаа холбоо барих бусдаас тусламж хүсэх боломжгүй, төр хамгаалтанд авах төрөл садан ойр дотны хүн байхгүй, хүүхэд хүчирхийлэлд өртсөн, хохирогч мэдүүлэг өгөхөөс татгалзах худал мэдүүлэг өгч болзошгүй, нөхцлөөс гадна хохирчийн аюулгүй байдлыг хамгаалах боломжийг хязгаарлаж байгаа бусад эрсдэл хүчин зүйлийг бол орчны эрсдлийн хүчин зүйл гэж бол үзэхээр бол зохицуулсан байна. За, хүчирхийлэгчийн хувийн байдал гэдэг нь хүчирхийлэгчийн хувийн байдалд болохоор тухайн гэр бүлийн хүчирхийлэл үйлдсэн этгээд нуурдан хүчирхийллийн гэмт хэрэг үйлдэж шүүхээс яш шийтгэл бол оногдуулан эдэлсэн. Нэг бол цагдаагийн байгууллагын хяналтанд байдаг
За эсвэл арх согтуур хундааны зүйл хэрэгэлдэг мансуурлах юм сэтгцэд нөлөөд бодис хэрэгэлдэг гих мэт тухайн тэр гэр бүлийн хүчирхийлэл үйлдсэн этгээдийн хувийн байдалд хамаарах тодорхой оюун нөхцөл байдлуудыг бол авч үзэж байгаа. Аюулын зэргийг бол төвшнгөөр нь бол өндөр, дунд, бага төвшин гэж авч үздэг. Аюулын зэргийн өндөр төвшөнд амь насанд нь бодиттой занал хийсэн, хүнд тохирол учруулсан, дарчлаасан, байнгын дарамтанд байлгасан, галцавсаг хэрэглэх, за байнга мансуурах гэдэг нөхцлүүд бол аюулын өндөр төвшөнд бол хамаарч байна. Гэр бүлийн хүчирхийлэл үйлдэгч нь хохирогч хамаарал бүхий этгээдийн амь нас, эрүүл мэндэд хүн тохирол учруулж болзошгүй, бодиттой занал хийсэн, хүчирхийлэл хэвшмэл байнга үйлдэгдсэн, хохирогч нь хүүхэд хөгжлийн бэрхшээлтэй, өндөр настай, жирэмсэн, эсвэл өөр бусад шалтгааны улмаас өөрийгөө хамгаалах чадвар хязгаарлагдсан бол хүчирхийлэл үйлдэгч нь галт зэвсэг хэрэглэж болзошгүй, мансуурлах юм сэтгцэд нөлөөд бодис байнга хэрэгэлдэг нөхцөл байдлыг ойлгохоор бол аюулын зэргийн үнэлгээ хийх журам дээр бол зохицуулт хийж өгсөн байна. Тэгвэл аюулын зэргийн дунд төвшин гэдэг нь гэр бүлийн хүчирхийлэл үйлдэгч нь хохирогч хамаарал бүхий этгээдийг үл хайхрах, гүтгэх, мөрдөн мөшгөх, занал хийлэх, бусадтай харилцахыг хязгаарлах, бутаанд оромжлох, айлган сүрдүүлсэн дарамтлсан, эдийн засгийн хүчирхийлэл нь хэвшмэл байнга үлдээдэггүй, сэтгэл санааны хохирол учруулсан, хохирогч хамаарал бүхий этгээдийн бие махбод эрүүл мэндэд хөнгөн хохирол учруулсан, согтуур хундаа байнга хэрэгэлдэг нөхцөл байдлыг ойлгоно. Аюулын зэргийн бага төвшөнд гэр бүлийн хүчирхийлэл үйлдэгч нь хохирогч хамаарал бүхий этгээдтэй үл ойлголцож маргалцсан, эрх бүхий байгууллага албан тушаалнаас тодорхой үйлдэлийг хязгаарлах арга хэмжээ авсны дараа хохирчийн зөвшөөрлөг уулзах, харилцаа тогтоохыг оролдсон, сэтгэл санааны дарамт шаналл учруулсан, эдийн засгийн хараат байдал оруулсан үйлдэл нь хэвшмэл байнга үлдээдэггүй, хохирогч хамаарал бүхий этгээдийн бие махбод эрүүл мэндэд хохирол учруулаагүй нөхцөл байдлыг бол ойлгоно. Аюулын зэргийн үнэлгээ маань аюулын зэргийн үнэлгээ хийсэн тэмдэглэлээс бүрдэнэ. За хуучин бол аюулын зэргийн үнэлгээ маань 20 асуулт. За энэ 20 асуултанд задраа 153 асуултаас бол бүрдэж исэн. Тэгвэл шинэ аюулын зэргийн үнэлгээ маань 1-ээс 11 асуултаар бол бүрдэж байгаа. За ингэснээр бол цагдаагийн албаагч гэр бүлийн хүчирхийллийн дуудлага мэдээлэлээр очиод аюулын зэргийн үнэлгээг богино хугацаанд хийх, за хохирчийн аюул байдлыг хангах, хамгаалтанд авах бол нөхцөл боломжийг тодорхой хэмжээгээр бүрдүүлж өгсөн гэж харж байгаа. Тухайлх юм бол энэ аюулын зэргийн үнэлгээ хийсэн тэмдэглэл дээр зарчмын хэд хэдэн шинжтэй зохицуултууд орсон. За аюулын зэргийн үнэлгээ хийсэн маягт гэж байсан. Үүнийг бол тэмдэглэл болсон. Учир нь зөрчил шалган шийдвэрлэх тухай хууль болон эрүүгийн эрх хянан шийдвэрлэх тухай хуулиар бүхий албан тушаалтны тэмдэглэл бол нотлох өрөөний хэмжээнд үнэлэгдэхээр зохицуулагдсан байна. Тийм болохоор аюулын зэргийн үнэлгээний маягт гэснийг аюулын зэргийн үнэлгээ хийсэн тэмдэглэл болгон өөрчилсөн. За мөн холбогдогчийн талаарх мэдээллийг оруулж ирсэн. За гэр бүлийн талаарх мэдээллийг бол аюулын зэргийн үнэлгээний тэмдэглэл дээр оруулж өгсөн байгаа. Мөн зарчмын шинжтэй орсон нэг өөрчлөлт бол аюулын зэргийн үнэлгээний 1, 2, 3 дахь асуултны аль нэгэнд нь тийм гэж хариулсан тохиолдолд аюулын зэргийн үнэлгээ шууд өндөр түвшинд гарахаар байгаа. Өөрөөр хэлэх юм бол хүүхэд бэлгийн хүчирхийлэлд өртсөн. Эсвэл хохирогч хүчирхийлэлд өртсөний улмаас амь нас нь хохирсон, эрүүл мэндэд нь хүн тохирол учирсан, эмнэлгийн байгууллагад хэвтэн эмчилүүлж байгаа, хүчирхийлүүлэгтэй галт зэвсэг, хутга зэвсгийн чанартай босод зүйл хэрэгэлсэн, хэрэглэхээр занал хийлдэг эсвэл хохирогч хамаарал бүхий этгээд гэр бүлийн хүчирхийллийн улмаас амиа югдгөх сэтэл төрсөн, эсвэл орлого хийж байсан. Энэ гурван асуултын аль нэгэнд нь тийм гэж хариулсан тохиолдолд аюулын зэргийн үнэлгээ өндөр тогтоогдох бөгөөд дараагийн бусад асуултыг бол хохирчоос асуухгүй. За асуулт 4-өөс 11 хүртэл асуулт нь бол аюулын зэргийн үнэлгээний бага, дунд, өндөр түвшний тийм үгүй гэж хариултан дээр л онооны системд бол нөлөөлөө явж байгаамаа. Цагдаагийн албаас аюулын зэргийн үнэлгээний тэмдэглэлийг үлдэхдээ эдгээр 11 асуултын аль нэгэнд нь тийм гэх юм бол 1 оноо, үгүй гэх юм бол 0 оноо тавьж энэ аюулын зэргийн үнэлгээний түвшин гаргана. За мөн аюулын зэргийн үнэлгээнд дээр дахиж нэг орсон өөрчлөлт нь болохоор нөхцөл байдал, дүгнэлт цаашид авах арга хэмжээ гэсэн бичвэрийн эсгүүдийг оруулж ирсэн. Түүнчлэн аюулын зэргийн үнэлгээнд дээр хохирчийн гарын үсгийг зурулах шаардлагагүй болсон. Энэ маань өөрөө тухайн дээр хохирч аюулын зэргийн үнэлгээнд гарын үсэг зурснараа хүчирхийлэл үйлдэгчийн үйлдэлийг нотлсон. Нэг бол хүчирхийлэл үйлдэгч энэний өгсөн аюулын зэргийн үнэлгээг үндэслэж намайг одоо шийдэж гин гэдэг юм өрөөсгөл ойлголтыг төрдөг болохоор хохирчийн эрх ашиг хүндэх. За хоёрдугаар нь хохирчийн аюул байдал хангах зорилгоор бол аюулын зэргийн үнэлгээн дээр бол цагдаагийн албаагч гарын үсэг зурхаар зохицуулсан. Ямар тохиолдолд өөр иргэн зурх вэ гэхээр аюулын зэргийн үнэлгээг хийхэд хөндлөнгийн хэлмэрч орчуулагчийг орцуулсан тохиолдолд аюулын зэргийн үнэлгээн дээр бол гарын үсэг зурлах бол боломжтой болсон.
За, аюулын зэргийн үнэлгээний нөхцөл байдал хэсэгт ямар мэдээллийг бичих вэ гэхлээр дуудлага мэдээллийн газар орчны нөхцөл байдал, хүчирхийлэл үйлдвэрч болон хохирогч, хамаарал бүхий этгээдийн зан төлөв, сэтгэл санааны байдал, өгүүлэмж, эрүүл мэнд, эд хөрөнгөнд учирсан хохирол, орчны эд зүйдийн эвдрэл гэмтэл, хүүхдийн эрсдэл нөхцөл байдал, нотлох баримт, хэдэн хүнээс асууж аюулын зэргийн үнэлгээний тэмдэглэл хөтөлсөн тоо гих мэт ямар байгааг нь тодорхойлж бичнэ. Түүнчлэн хохирогч, хүүхэд, гэр бүлийн бусад гишүүдэд аюулгүй байдлын хамгаалтын үйлчлэгийг хэрхэн үзүүлсэн болон үзүүлэх шаардлагатай талаарх санал хүчирхийлэл үйлдэгчид авсан арга хэмжээг бол нөхцөл байдал хэсэгт бол цагдаа галгууч бичгэнэ. За, дараагийн аюулын зэргийн үнэлгээний тэмдэглэл хэсгийн дүгнэлт хэсэгт нийт 11 онооноос хэдэн оноо авсан бэ? Тэр нийлбэр оноогийн тавих нь байна. Хохирогч, хамаарал бүхий этгээд учирч болох эрсдэл ямар вэ гэдгийг нь бол бичих нь байна. Хохирогч холбогдож хамаарал бүхий этгээд гэрч нарын өгүүлэмж, харьцаа, зам байдал, хохирчийн эрүүл мэнд, эд хөрөнгийн хохиролд ерөнхий дүгнэлт хийж, эрсдэлт хүчин зүйлийн талаар бол дүгнэлт хэсэгт бол бичгэнэ. За, тэмдэглэлийн цаашид авах арга хэмжээ хэсэгт нь хохирогч, хамаарал бүхий этгээдийн аймнаас эрүүл мэндийг хамгаалах талаар анхаарах асуудал, нэн тэргуунд үзүүлэх үйлчлэгийг санал болгож бол цагдаагийн албаагч бичнэ. За, түрүүн бид дурдсан аюулын зэргийн үнэлгээний тэмдэглэлийн үйлдэгтээ онооны системээр дүгнэнэ гэж. Тэгвэл аюулын эрсдлийн бага түвшин гэдэг маань тэмдэглэл хэсгээр 11 асуултаас 0-оос 3 оног тийм гэж хариулсан бол аюулын эрсдлийн бага зэрэгт бол хамаарна. За, аюулын эрсдлийн дунд түвшин гэдэг маань мөн тэмдэглэлийн дунд түвшин нь аюулын зэргийн үнэлгээний тэмдэглэлийн 11 асуултаас 4-өөс 7-д нь тийм гэж хариулсан тохиолдолд аюулын эрсдлийн зэрэг дунд түвшинд гарна. Аюулын эрсдлийн зэрэг өндөр түвшин гэдэг маань өөрөө аюулын зэргийн үнэлгээний тэмдэглэлийн 1-ээс 3 дахь асуултын айл нэгэнд нь тийм гэсэн, эсвэл нийлбэр оноо 8 буюу түүнээс дээш гарсан тохиолдолд аюулын зэргийн үнэлгээ өндөр гэж үнэлэгдэнэ. Аюулын зэргийн үнэлгээ хийх өмнө үнэлгээ хийгдснээр гэр бүлийн хүчирхийллийн гэмт хэрэг зөрчлийг шийдвэрлэх, урьдчилан сэргийлэх, хүчирхийлэл үйлдэгчид авах арга хэмжээг тодорхойлох, хохирогч, хамаарал бүхий этгээдэд үзүүлэх тусламж үйлчлэгээний төрлийг сонгоход ач холбогдолтой тул асуултанд үнэн зөв хариулах талаар болон эрх үүргийг нь хохирогч, хамаарал бүхий этгээдэд бол тайлбарлан өгнө. Аюулын зэргийн үнэлгээг хохирогчтой харилцан ярилцах хэлбэрээр хийх ба хохирчийг буруутгах, нэг талыг баримтлах, тулгах, хөтлөх байдлаар асуулт тавихыг бол хориглодог. Цагдаагийн албаач хүүхдэд аюулын зэргийн үнэлгээ хийхдээ хүүхдэд айдас түгшүүр төрүүлэхээс зайлсхийсэн нөхцөлийг бүрдүүлж, хүүхдийг буруутгах, загнах, тулгах, хөтлөх байдлаар бол асуулт тавихыг бол хориглодог. Аюулын зэргийн үнэлгээ хийсний дараа цагдаагийн албаач ямар арга хэмжээ авах вэ? Нэгдүгээр, эрх зүйн зөвлөгөө өгч, хамаарал бүхий этгээд хууль заасан эрх үүргийг нь тайлбарлаж, түнд үзүүлэх үйлчлэгийн талаарх мэдээллийг бол бичгээр бол өгдөг. Өөрөөр хэлбэл бичгээр өгнө гэдэг маань цагдаагийн албаагчийн тусламжийн хуцыг хэлж байгаамаа. Мөн аюулын зэргийн үнэлгээний хийсний дараа хохирчийг нэг цэгийн үйлчлэгээний төв төр хамгаалах байранд хүргэх хэсэг, эсвэл төрөл садан ойр дотны хүний төр хамгаалтанд өгөх асуудлыг бол цагдаагийн албаач тухайн газар дээр бол шийдвэрлэнэ. Аюулын эрсдлийн зэрэг өндөр, эсвэл хүүхэд хүчирхийлэлд өртсөн бол хамтарсан баг болон сум баг хорооны нийгмийн ажилтнанд бол цагдаагийн албаагч даруй мэддэх үүргийг хүлээдэг. Хүүхдэд хийсэн аюулын зэргийн үнэлгээ өндөр, дунд түвшинд гарсан, эсвэл хүчирхийллийн хүүхдийн аймнаас эрүүл мэндэд аюултай аргаар үйлдэж болзошгүй. Хүүхдийг айдас сэтгэл санааны дарамтанд оруулж болзошгүй. Хүчирхийлэл үйлдэгч согтуурлах хундаа мансуурлах юм сэтгцэд нөлөөт бодис хэрэгэлдэг. Хүүхдийн эмзэг байдлыг далимдуулан өөрт ашигтай шийдвэр гаргуулах, ашиг олоход ашиглаж болзошгүй. Хүүхдээ барьцааж болзошгүй тохиолдолд хүүхдийг эцгийг асар хамгаалж харгалзан дэмжигчийн саналыг үл харгалзан цагдаагийн албаагч бол аюулгүй байдлын хамгаалтанд бол авна. Гэр бүлийн хүчирхийллийн хэрэг зөрчилтийг тэмцэх цагдаагийн албан хаагчийн хүлээх үүрэг. Хуульд заасан эрх үүргийн тайлбарлаж мэдээллийг бичгээр өгөх. Аюулын зэрэг өндөр болон хүүхэд хохирсон бол сум баг хорооны нийгмийн ажилтнанд мэдэгдэх. Гэр бүлийн гишүүдийн аюулгүй байдлыг шалгах, аюулын зэргийн үнэлгээ хийх, төр хамгаалах байранд хүргэх, төрөл садан ойр дотны хүнийх нь хамгаалалтанд өгөх. Шаардлагатай бол хүчирхийлэл үйлдэгчийг баривчлах. Хохирогчид орон байрнаасаа хувцас, бичиг баримт, эмчилгээний хэрэгсэл, нэн шаардлагатай хэрэглээний эд зүйлсээ авахт нь туслалцаа үзүүлэх, хүчирхийлэл үйлдэгчээс шаардан гаргуулах. Аюулын эрсдлийн мэдээлэл цуглуулах нь ямар ач холбогдолтой вэ? Нэгдүгээр, хохирчид үзүүлэх арга хэмжээний төрлийг сонгоход туслана. Хоёрдугаар,
одоо байгаа эрсдэл болоод ирээдүйд гарч болох эрсдлийг бол тодорхойлно. Гуравт нь байнга давтагддаг даймжирсан үүдэл байгаа эсэх талаар мэдээллийг бол өгнө. За цагдаагийн албаагч бол аюулын зэргийн үнэлгээ, нөхцөл байдлын үнэлгээний бол ялгааг зайлшгүй мэдчих шаардлагатай. Аюулын зэргийн үнэлгээ, нөхцөл байдлын үнэлгээ маань юугаар ялгарч байгаа? Нэгдүгээрт бол хийж байгаа албан тушаалтнаараа аюулын зэргийн үнэлгээг бол цагдаагийн албаагч ийн, нөхцөл байдлын үнэлгээг бол нийгмийн ажилтан бол хийдэг. Мөн хаана хийж байгаагаараа ялгаатай, хийж буй хугацаагаараа ялгаатай. За үнэлгээнээс шалтгаалan хогсчид ямар тусламж үйлдэл үзүүлэх вэ? Аюулгүй байдлын хамгаалтанд авах уу? Нэг бол хогсчид нөхцөл байдлын үнэлээд бусад нэг гэр бүлийн хүчирхийлэлд тэмцэх байгаа хуулийн заасан тусламж үйлчилгээ холбон зурцлах үйл ажиллагааг явуулахыг шийдвэрлэдэг байгаа. Цагдаагийн албаагч нь аюулын зэргийн үнэлгээ хийхдээ орчин, хохирогч, хүчирхийлэл үйлдэгчийн нөхцөл байдлын боломжит бүх хэлбэрээр дуу дүрсний имжлэг, гэрэл зураг гэх мэтээр баримтжуулна. Мөн цагдаагийн албаагч нь аюулын зэргийн үнэлгээ хийсэн тохиолдол бүрт холбогдох мэдээллийг цагдаагийн байгууллагын мэдээллийн нэгдсэн санд бол оруулах үүргийг бол хүлээж байгаа. Аюулын зэргийн үнэлгээг цагдаагийн албаагчаас өөр хүн хийхийг бол хориглодог. Цагдаагийн албаагч нь аюулын зэргийн үнэлгээ хийсний дараа аюулын зэргийн үнэлгээг хохирчид нэг бүрчлэн уншиж танилцуулан өөрөө бол энэ аюулын зэргийн үнэлгээг гарын үсгээр зурна. Цагдаагийн албаагч гарын үсгээр зурж байгаа хэдийн хохирчид аюулын зэргийн үнэлгээг танилцуулсан. Хоёрт гэвэл аюулын зэргийн үнэлгээг өөрөө бичлэн хийсэн гэдгийг бол баталж байгаа илэрхийлэл юм а. За хүүхдэд аюулын зэргийн үнэлгээг хийхдээ эцэг их асран хамгаалагч харгалзан дэмжиж эсвэл сургууль хүмүүжүүлэгч хүүхдийн эрхийн ажилтан, нийгмийн ажилтан, сэтгэл зүйчийг бол байцааж болно. Хэрв эцэг их асран хамгаалагч харгалзан дэмжигч нь хохирогч хүүхдийн эрх хууль ёсны ашиг сонирхлыг зөрчиж болзошгүй бол оролцуулахгүй байж болно. Энэ тохиолдолд аюулын зэргийн үнэлгээний тэмдэглэлд бол тусгана. Гэр бүлийн хүчирхийллийн дуудлага мэдээлэл дээр цагдаагийн албаагч хамгийн түрүүнд очдог бөгөөд хийх хамгийн ихний ажил нь бол аюулын зэргийн үнэлгээ байдаг. Аюулын зэргийн үнэлгээг цагдаагийн албаагч ихтэй хүчирхийлэл үйлдэгчийн үйлдэлийг талсан зогсоогоод хохирчийг хүчирхийлэл үйлдэгчээс тусгаарсны дараа бол хийх шаардлагатай байдаг. Ийм цагдаагийн албаагч бол аюулын зэргийн үнэлгээний тэмдэглэл болон журмыг бол сайтар судлаж энэ талаар бол тодорхой мэдлэгтэй байж хохирчид учрах аюулын эрсдлийг бол тогтооно. За түүний дагуу аюулгүй байдлыг хамгаалах арга хэмжээг авах чадвартай болно. Анхаарал хандуулсан та бүхэнд баярлалаа.